Тас шалтгаалж 2 жил ихтэй сургуулиуд цахимаар хичээл орсон. Харин өнөөдөр шинэхэн оюутнууд хичээл тавьж эхэллээ. Орон нутгаас ирсэн оюутнуудыг хотын соёлтой танилцуулахаар хотын дарга өөрөө газарчиллаа. Энэ жил нийслэл хотод анх удаа хөл тавьж байгаа оюутан залуус зориулж Улаанбаатар Тавтай морил аяныг өнөөдрөөс эхлэн зохион байгуулж байна. Аянд 100 гаруй сайн дурын ажилтнууд нэгдэж орон нутгийн оюутнуудад зөвлөж туслах юм байна. А зөвхөн хүний уурсгалыг бол бие бол хот руу шиглэх нь зөвөө. Ялангуяа манай залуучууд бол Улаанбаатар хотод ирснээр хотын иргэн болох, хотын соёлд одоо суралцах, 4 жилийн дараа сургууль төгсөө боловсралтаа дэлхийд одоо бас өмнөлдөх хэмжээний сайн боловсон хүмүүс гарч ирнэ. Тэр үед одоо Улаанбаатар хотын хүчирхэг залуучууд, соёлтой залуучууд одоо олноороо бий болно гэж дотор би боддог. Оюутнууд хотын соёлтой танилцах болон хотод хэлбэр аргаар зорчих хэрэгтэй мэдээлэлээ нэг дараа сонгоход зориулсан гарын явуулгатай болжээ. Энэ гарын явуулгад хотын соёл, номын сан болон ажлын байрыг хаанаас хэрхэн олж авах зэрэг мэдээллүүд багтсан байна. Ер нь тийм нэг мэдээлэлдээ авдггүй байсан шүү дээ. Шууд орж ирэл тэр үе чинь ухаалаг утсан мэт янз бүрийн юмнууд байдаг байсан. Тэгээд өндөр барилга гараал явдаг байсан шүү дээ. Баримжаа аваад төөрчгөл айгаал хийдэг явж байсан. Төөрчхөдөл гэж хайдаг байсан. Анх хот руу оюутан болж ороод ирэх шүн мөнөө бол нойр үрэхгүй онд шүү дээ. Одоо ингээд хүргэж ирчээд ээж идэр одоо буцаа явчихна. Тэгээд дараад нь төөрөө талгалчвал яах вэ гэж боддог. Тэгээд одоо үед бол өчтэй нэг юмнууд юм хөгжөөд бүр гой урцсан шүү дээ. Ухаалаг утсан мэтсэн шүүдийн одоо байршил заагч Google Pay зэрэг зөндөө юм байгаа шүү дээ. Энэ бас их гоё юм байна л да. Энэ гарын авлага Улаанбаатар хотоос хийж байгаа. Энэ дээр бүр бүх юмнууд л байна шүү дээ. Тэгээд бүгднийг тэмдэглээд гоё гаргаад өгсөн. Утсан дээр энэ аппликейшн гэдэг одоо уншуулад ингээд бүгднийг заагаад өгчихөр юм гоё юм байна л да. Энэ амар юм байна. Тэгээд шүтэл салбар сургуульд орсон. Тэгээд оюутан болно гэдэг бол амьдралын нэг эхлэл. Тэгээд бүх оюутнуудаа Улаанбаатар хотод бүгдээрээ соёлтой амьдарч цаг зав аваад зөв боловсон өнгөрүүлцгээрэй гэж хүсэж байна. Мон оюутнуудад зориулж хэд хэдэн өөрчлөлт зохицуулт хийж байгаа. Тухайлбал нийтийн тээврийн карта өргөдүүлсэн тохиолдолд нөхөж олгодоггүй байсан бол энэ жил сургуультай мэдгдээд дахин нөхөж авах боломжтой болжээ. Америк болон энэхүү улсуудад электрон тамхи худалдаа авахыг хориглосон. Харин манай улсад электрон тамхины хяналт хууль дүрэм байдгүйгээс өс рүүийн илүүтэй хэрэглэх болжээ. Электрон тамхи нь утаа тамхинаас илүү ихээр хортож ялгаруулдаг гэж мэргэжилтнүүд хэлж байна. Электрон тамхины хэрэглэнээс болж Америк нэгдсэн улсад ганцхан жилийн дотор 80 хүн нас оржээ. Энэ бол тус улсад электрон тамхиг хуулиараа хориглох гол үндэслэл болсон байна. Харин манай улсад он гарсаар 2 сая гаруй электрон тамхи импортоор орж иржээ. Янжуур утаа тамхины тухай хууль эрхчлэн зохицуулт байдаг ч электрон тамхины зохицуулт байхгүй. Тамхины хэрэгжилтийн тухай хуульд электрон тамхины талаар нэмэлт өөрчлөлт оруулахар тусгсан ч өнөөдрийн хүртэл улсын хурал авч хэлэлцээг байна. Тамхины хяналтын зохицуултыг сайжруулах чиглэлээр салбар дундын хамтын ажиллагааг илүү сайн нэмэгдүүлэх шаардлагатай. Одоо нөсөр насны залуучууд бол тамхи их татж байна. Охтууд ч их тамхи татж байна. Гэтэл үр удамд нь гаш нөлөө үүсдэг. Тэрийг бас хүмүүс сайн ойлгодгоо. Хүний нүдэнд харагдахгүй тийм цар тахал бол яг энэ тамхи байдаг. Тэрийг л одоо маш залуугаасаа ойлгоод тамхинаас хол байх нь бол хамгийн одоо чухал. Эрхцэн зохицуултгүй учраас электрон тамхийг гайлийн байгууллагаар цахилгаан барааны нэрэнд оруулж ирдэг. 2021 он гарсаар 2,167,370 ширхэг электрон тамхи импортлогджээ. Зах зээл тэр дундаа өсвөр насныхны хэрэглээ гангараа болоод байгаа электрон тамхи нь утаа тамхинаас цөөн химийн нэгдэл ордог гэсэн боловч илүү ихээр хортойц ялгаруулдаг гэж эмч хэллээ. Электрон тамхи бол өөрөө бас эрдийн тамхитай ижил дот одоо никотин агуулдаг 7000 гаруй хорт бодисыг агуулдаг. Үүний 60 гаруй хувь нь бол одоо хорт хавдрыг бол үүсгдэг байгаа. Бүх суцны одоо нарийнслыг, хатуурлыг үүсгдэг. Үнд тархины харвалт үүсч болно. Уушгины ахаг гурсаа болоод тэлэгдэх гэх мэт уушгины суурь эмгүүдийн одоо бас сэдрэх шалтгаан болж идэв. За мөн уушг гэлтгүү дан элэг одоо улаан хоолоо ходоод тий уушгины хорт хавдрыг бол бас тамхи бол үүсгэж идэг юм аа. Утаа тулан янжуур тамхины үнэр хавь ойртоо тархаж энэ нь тамхины хяналтын хуулиар зохицуулагдах болсон. Гэтэл электрон тамхины хэрэглээнд энэ хуулийн заалтууд нөлөөлөхгүй тул өсвөр насныхан эд насны залуус ийхүү хохирч байна. Яг л хайрцагн дээр нь эрүүл мэндэд хортой гэсэн ганц ч бичиггүй, чимээгүй эзэрхийлж байна.